Өглөөний мэндийг хүргэе үзэгчдээ. Үзэгч таны энэ өглөөний ямар амгалан айлтгах мэдчлээ. За өглөө бүхэн үзэгч тантай студийнхаа зочны хамроос олон хүндтэй зочдыг уулзуулж мэдээллийг хүргэдэг. Кофе цай ярилцлага нэвтрүүлэг үзэгч танд ээлжид дугаараа хүргэх гэж байна. Тэгэхээр энэ удаагийн зочны хамрт Crystal Skin Branding за бренд менежер Ундармаа за мөн Номин дээр нар хүрэлцэн ирсэн байна. За өглөөний мэнд. За баярлалаа. Өглөөний мэнд хүргэе. За нэвтрүүлгийн уламжлал ёсоор та хоёрыгоо хамтдаа кофегоор дайлье. За өглөө бүхэн үзэгчдээ бид зочдтой уулзуулахдаа кофе эсвэл цайгаар дайлдаг уламжлалтай. Тэгэхээр Crystal Skin брэнд за өмнөх дугааруудаа цоо шинэхэн бүтээгдэхүүнүүдээ танилцуулж байсан бол за энэ удаад бас нэвтрүүлгийн маань оо хүндтэй хомирт залрахдаа цоо шинэхэн нөгөө бүтээгдэхүүнүүдээ баяр наадмын урамшуулалтай худалдаа за хямдралтай одоо урамшуулалтай бэлгэлтэй худалдааг үзэгчдэд зарлахаар сүрпризтэй иржээ. Тэгэхээр та бүхний маань ажил төрөл өндрөө сайн сайхан ятаа байна. За тэгэхээр Crystal Skin брэнд маань одоо ингээ 11 дэх жилдээ бид тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байна. Ер нь бол одоо уламжлал болоод тогтсон зүйл гэвэл одоо ерөөхдөө томхон баяр ёслолуудаар бид нар хэрэглэгчдэд зориулсан хямдрал урамшууллыг бол байнга зарладаг. За ингээд ер нь 11 жилийн хугацаа гэдэг бол бас маш урт хугацаа учраас өөнийхөө хэрээр маш олон мянган хэрэглэгчдэд те одоо Монгол орны өнцөг болон мөрөөс, Хөдөө орны Кас, Улаанбаатар хотоос гээд маш олон хэрэглэгчт маань байдаг. Тэгэхээр энэ олон хэрэглэгчдтэйгээ бид нар бас энэ хямдралаараа одоо дамжуулж те бас хэрэглэгчдтэй талархсан сэтгэлээ илэрхийлж нэг ясандаа бас тэд нартаа багхан ч олон юм одоо бэлэг байрдаг. Тэгээ энэ удаад бол улсын их баяр наадам ойрцсон байна. Зуны аялал зугаалга эхэлж байна. За бас одоо зуны арьс арчилгаа дээрэс нь баяр төхөөр ихээр бас хэрэглэгчдээс мань яг чарахгүй. За хямдрал нь хизээвэ гэж хэлдэг. Тэгээд энэ удаад бүх бүтээгдэхүүн 20% хямдралтай байгаа. За өнөөдөр бас энд яг бүх бүтээгдэхүүнээ бас авчирч амжсангүй мэдээж нэвтрүүлгийн цаг богино байдаг учраас төлөөлөл болгоод одоо бүтээгдэхүүнүүдээ авчирсан. Энд харагдахгүй байгаа ч гэсэн магадгүй одоо манай хэрэглэгчдийн маань хэрэглэдэг нөгөө алттай ком ч юм уу, ботокстай ком, манай одоо шампунь гэж байждаг те усны ком гэл бүх бүтээгдэхүүн 20% хямдралтай байж байгаа. За тэгээ сая болор маань хэллээ саяхан бодож шинэхэн бүтээгдэхүүн ирж ирсэн шүү дээгээд. Тэрээс шинээр ирсэн байгаа хоёр бүтээгдэхүүн маань одоо ерөөс ирээд удаагүй байгаа ч гэсэн энэ удаагийн хямдралт бас орж байгаа. Хэдийгээр бас дөнгөж шинээр ирсэн бүтээгдэхүүнийг ингээд шууд хямдруулах бидний хувьд одоо ямарч тий боломжгүй зүйл юм шиг боловч за бид одоо хэрэглэгчдтэй талархсан сэтгэлээ бас хямдралаараа дамжуулж илэрхийлдэг учраас шинэхэн бүтээгдэхүүнээ ч гэсэн бас одоо за яг авъя гэд бодоод байжсэн хэрэглэгчт маань ингээд маш хямдхан үнээр авах бас боломж үүсэж байгаа юм. Тэгэхээр шинэ бүтээгдэхүүн болоод Crystal Skin брэндийн худалдаа авдаг бүх бүтээгдэхүүн 20%. За мөн дээрээс нь худалдаа авалт хийсэн хүн бол бүртээ бид нэр хоёр төрлийн гоо сайхны салон маань ажилладаг. За гоо сайхны салон болоод ус хуухны одоо спа гэдэг. Тэгээд ус хуухны спа болон гоо сайхны салонд маань хийгддэг энэ хүү дөрвөн төрлийн одоо үйлчлэгэнд хоёр удаа тус бүрдэнэ. Хоёр удаа 50% хөнгөлөлттэй үнээр орох одоо урамшууллын ваучерыг дагалдуулж өгнө. Үүнийг бол нэг ширхэг бүтээгдэхүүн авсан ч хэдэн ч бүтээгдэхүүн авсан ерөөсө худалдаа авалт хийсэн хүн болгондоо өгөх юм. За тэгээд 8 сарын 31-нээс өмнө амжаад энэхүү үйлчлэгэнүүдэндээ бол орох боломжтой. За хүмүүс бас тэгдэг аль нэгийг сонгож орох юм болов уу яах юм бол гэх тэгэхээр бүх үйлчлэгэнд нь орж олон. За тэгээд үйлчлэгээ болгонд 2 удаа орох хэрэгтэй гэсэн. Тэгэхээр одоо магадгүй найзтайгаа ч юм уу ээж тагаа ч юм уу хамтдаа аваад орж болох нь байна. А одоо орох шаардлагатай хин нэгэнд нь одоо үнийгээ бэлгэлж болох нь байна. За өөрөө ингээд бас мэдээж нэг бид нар чинь аял цугаалахаар яваал арьс ус нийлээ асуудалтай болоод ирдэг тий. Энэ үед бас та баярынхаа өмнө ч юм уу за ингээд амарч цугаалаад ирснийхаа дараа ч юм ингээд 8 сарын 31-нд дотор амжаад үйлчлэгчнүүдэндээ 50% гэдэг ч юуроос тал үнээр нь. Тэгээ манай одоо энэ салоонуудын үйлчлэгээд үнэнүүд бол ерөөс маш хямдхан байдаг. Бид нар нөгөө хэрэглэгчдтэй зориулаад гоо сайхны бүтээгдэхүүн усний ус арчилгааны бүтээгдэхүүн худалдаалдаг учраас хэрэглэгчдтэй зориулаад одоо гоо сайхныхаа салон дээр бол ерөөс ашигын төлөө бус ажилдаг. Тэгээд энэ удаад 50% хямдарч байгаа. Жишээ нь одоо 68,000 төгрөний үнэтэй цаг 30 минутын нийтдээ одоо 12-оос 16 төрлийн үйлчлэгээ багтаасан хүчил төрөгчийн аппараттай гоо сайхны массажны одоо багц үйлчлэгээ гэл байж байна. Энэ маань ингээд 68-аас 50% хямдрахаар үрдэл 34,000 болчихж байгаа.
За ус хуухны эмчилгээ ихэд л мөн л одоо 68,000 төгрөг гэдэг цаг ир цаг 30 минутын хугацаатай 10 төрлийн усны эмчилгээ байгаа шүү дээ. Энийг бол ерөөсө 34,000 төгрөг гэдэг бол зүгээр ус чинд ороод бид нар одоо усээ тайралт хийлгэхэд хэд болсон байгаа бай. Угаалгаа хатаалгаа гаргахад л одоо 20,000 30,000 байгаа шүү дээ. Тэгэхээр маш боломжийн үнээр энэ гоо сайхны салоны үйлчлэгийг авнаа. За ингээд 8 сарын 31-ний хүртэл гэж байгаа. Гэхдээ бас мэдээж энэ маань нэг дор олон зуун хүн зэрэг үйлчлэх боломжгүй байдаг учраас цагийн тулгаад ч юм уу ингээд ирэхээр цаг дүүрсэн байдаг. Тийм учраас аль болох бас цагаа төлөвлөөд, эртнээс төлөвлөөд одоо энэ дөр утсан байж байгаа те цагаа захаалаад ирэх боломжтой. За хүргэлт бол үн төлбөргүй. Бүтээгдэхүүнийг бол Улаанбаатар хот дотор хотын одоо төв заах гэлгүүгээр үн төлбөргүй хүргэлт хийдэг. Орон нутгийн маань хэрэглэгчд бас одоо унаанда хэлгээд авдаг. За бид 50,000 төгрөгнөөс дээш худалдаа авалтанд бол замын тээврийнх нь одоо нөгөө ачааны зардал гэж байдаг тийм. Энийг нь бол эндээс нь төлж өгөөд явуулдаг. Тийм учраас ерөөсөө л үн төлбөргүй хүргэлтээр авах боломжтой гэсэн. За хямдрал маань 6 сарын 26-ны өдрөөс эхлээд 7 сарын 9-ыг дуустал үргэлжлэнэ. За ингээд 10-ны өглөө ч юм уу 11-ний өглөө ч юм уу одоо ёстой амтсангүй ганцхан юм авчи хоёрхан юм авчи гэж залгадаг. Тэгэхээр ер нь бол яг 7 сарын 10-наас баяр наадмын амралт эхлээд одоо дэлгүүр маань тэр ингээд хүргэлт маань тэр одоо ажиллах боломжгүй болдог учраас 9-ндөө багтаад тэ хүргэлтээ олвол хийлгээд бүтээгдэхүүнээл аваарай гэж хэлмээр энэ. За тэгээ зарим нэг бүтээгдэхүүнүүд эрэлттэй байдаг. За дээрэс нь одоо цөөн тоотой байдаг бүтээгдэхүүнүүд бас 9 ч хүрлгүй дуусах бас тохиолдол байдаг. Тийм учраас та бүхэн маань мэдээлэл авсан сонсон даруйдаа бас уцаараа холбогдоод бас бүтээгдэхүүнүүд цахиалах боломжтой. Яг л баяр наадмын босгон дээр дуусах нэ. За тэгэхээр өнөөдөр бас үзэгчд маань анх удаага Crystalskin брендийн энэхүү шинэ одоо бүтээгдэхүүнүүдийг харж байж магадгүй юм. Тэгэхээр яг ямар ямар бүтээгдэхүүн шинээр одоо ирсэн юм бэ? Худалдаанд гарсан юм байна. Тэгээд ер нь бол альч баяраар одоо хямдрал зардалгыг бол мэддэг болсон хүмүүс маань за энэ одоо хямдралд энэ бүтээгдэхүүнүүд орсон уу гэж одоо асууж яж магадгүй, бодоод сууж яж магадгүй юм. Тэгэхээр альч үед одоо Crystalskin брендийн бүтээгдэхүүнүүд бол шинэ гэлтгүү бүх бүтээгдэхүүний одоо багтаа чаддгаараа бас онцлогтой тий. Тэгэхээр одоо бүтээгдэхүүнүүдэд танилцуулъя. За тий. За тэгэхээр манай Crystalskin брендийн одоо нэрийн бүтээгдэхүүн бол бүгд одоо энэ хямралд ороод 20% хямралтай үнээр 7 сарын 9-ний өдрийг дэвсэл худалдаалагдах нэ гэж ойлгож байна. За тэгээд бид хоёр өнөөдөр нөгөө үзэгчтэй илүү ойлгомжтой байх үднэс яг дараалтын дагуу тий нүрээ цэвэрлээ дараа нь ямар бүтээгдэхүүн төрөхгүй дараа нь ямар бүтээгдэхүүн төрөхгүй тий ингэж одоо ийм дараалалаар хэрэгжүүлснээр ийм үр дүнтэй гэдэг дээр нь илүү ойлгомжтой байх үднээс яг одоо айрсарчлахын дараалтын дагуу бүтээгдэхүүнээ танилцуулъя гэж бодсон. За тэгээ манай шинэхэн бүтээгдэхүүний нэг бол энэ цэвэрлээний сет бүтээгдэхүүн байгаа. За хөтлөгчийн маань хилдгээр худалдаанд гараад удаагүй. За тэгээд удаагүй агач гисэн энэ хямдралтай худалдаанд бол орсон байгаа. Манго цахор анаас ашигтай бактерийн арилгатай. За мөн одоо серамайдыг хоёр төрлөөр нь оруулж өгсөн. Арсент одоо гүн чийг өгн, давхар чийг төгжиж өгн. Дээр нь эктоин химэх байгалийн хамгаалагч арилгыг оруулсан байгаа. Энэ хүний арилга нь химийн арилгатай бүтээгдэхүүний цочролоос арсыг хамгаалдаг. Дээр нь нарны хит ягаант байнаас арсыг хамгаалах давхаргыг үүсгдэг. Тэгэхээр зөвхөн нөгөө нүрийг манд цэвэрлэе зогсохгүй давхар саяны миний хэлсэн үйлчилгээнүүдийг нэг дор үзүүлэх нь гэж ойлгож байна. За тэгээд 100 мл-ийн савлгаатай сүүн шингэн цэвэрлэгч байгаа. Нүрийнхээ будаг болон бохирдлыг эхлээд сүүн шингэн цэвэрлэгчээрээ цэвэрлэчихнэ. Үүнийхээ дараа сүүн хөөсөрөө цэвэрлэнэ. За энэ дэлхийд бол сүүн хөөс гэж байдаггүй. Тэгээд манай Crystalskin брэнд маань Солонгос дахь инженертэйгээ хамтраад дэлхийд анх удаа сүүн хэлбэрийн хөөсийг үйлдвэрлүүлээд Монгол бүсгүйчүүдтэй өргөн барьж байгаа. За ингээд энэ хоёр бүтээгдэхүүн маань хосороо худалдаалагддаг. За үнийн хувьд бол 68,000 төгрөгийн үнэтэйгээр худалдаанд гарсан. Энэ үннээсээ 20% хямдралтай үнээр ердөө 54,400 төгрөг болж хямдарч байгаа. Тэгээ хамгийн гол нь аливаа цэвэрлэгчээр цэвэрлэхэд нүур улайдаг ч юм уу, тий? Эсвэл ингээд тодорхой хэмжээндээс бага зэрэг цочроод идэх ч юм уу. Энэ асуудлыг 100% мартаж болно. Цэвэрлэгээний бүтээгдэхүүнийг хэрэглэснээр арсны өнгө дээд зэрэгэр сэргэж маш гоё цайрна. Дээр нь огт цочролөгдөггүй гэдгээр үнэхээр гайхалтай бүтээгдэхүүн болсон байгаа. Тэгэхээр хит имзэг мэдрэмтгий арстай хүмүүст ч гэсэн илүү тохиромжтой. Нэг авцсан байхад ингээд гэр бүлэрээ хэрэглэнэ. Тэгээд удаан одоо хүлээжсэн хэрэглэгчид маань бас
байгаа авах манай цэвэрлэгээний сэт бүтээгдэхүүн шинжлэхэд ирсэн 54,400 төгрөгийн үнэтэйгээр худалдаалагдж байгаа. За дээр нь цэвэрлэгээний бүтээгдэхүүн дээр бид нэг хоёр бүтээгдэхүүнийг үйлдвэрийн үнээр нь санал болгоод байгаа юм. Энэ маань юу гэхээр одоо сүүн цэвэрлэгчээрээ цэвэрлэх ийм спонж байгаа. За энэ хүү спонж маань ингээд хайрцагандаа 14 ширхэгтэй. За ингээд ийм нарийнхан харагдаж байгаа юм нарийнхан. А гэвч энэ маань тийм сахуун хэлбэртэй байгаа. Усанд хийсний дараа ийм бүрхий спонж болчихно. Энүүгээрээ сүүн цэвэрлэгчээ арчаад авчна. За үүнийхээ дараа одоо сүүн хөөсө хэрэглэхийн тулд энэ хөөсрүүлэгч бас спонж байгаа. Энэ дээр одоо сүүн хөөснөөсөө түрхээд баг зэрэг хөөсрүүлээд массажлаад угаачна. Энэ хүү хоёр нэмэлт бүтээгдэхүүнийг бид нар нөгөө цэвэрлэгээ илүү үр дүнтэй хийгээсэ гэдэг дээр нь одоо толгуурлаад үйлдвэрийн үнээр нь буюу 14,000 төгрөгөөр худалдаалж байгаа. За энэ үннээсээ бас 20% хямдралтай хүнээр буюу үйлдвэрийн үнээс ч доогоорх хүнээр 11,200 төгрөгөөр ингээд худалдаа авалт хийх боломжийг олгож байгаа. Тэгээд цэвэрлэгээний сет бүтээгдэхүүн худалдаа авалт хийж байгаа хүмүүс маань энэ хүү цэвэрлэгч спонжнуудаа авч хэрэглэснээр нөгөө төгс цэвэрлэгээ хийх боломжтой гэсэн. Тэгээд гол нэмэрхүү нөгөө нэмэлт ийм цэвэрлэгээний бүтээгдэхүүний спонж ч юм уу, кремний спонжнууд маань нэг чухал биш юм шиг боловч хамгийн чухал үүрэг гүйцэтгэдэг гэдэг. Тийм учраас бид нэр яг өөрсдийн одоо тий одоо чанарын дагуу одоо чанар стандартыг хангасан ийм сайн чанарын материалаар яг цахиалгаар үйлдвэрлүүлсэн энэ цэвэрлэгээний нэмэлт одоо спонжнуудыг бол 11,200 төгрөгөөр энэ баяр наадмын хямдралтай өдрөд худалдан авалт хийх боломжийг нь олгож байгаа гэдгээрээ бас давуу талтай байгаа. Цэвэрлэгээ чухлаа гэдэг. Цэвэрлэхэд бас юу чухал вэ? Юу хэрэгтэй вэ бидний гэдэг нь зөв сонголт хийх хэрэгтэй тийм. За одоо ингэж нүрээ маш сайхан одоо цэвэрлжлээ тийм. Үргэлжлүүлээд бид нар арьс арчилгааныхаа одоо ком бүтээгдэхүүнийг сонгож хэрэглэн. Тэгээд битгаар бол өнөөдрийнхөө дугаараар хоёр төрлийн ком авчирсан байгаа. За энэ бол бүршаар савлгаатай ком бүтээгдэхүүний хувьд бол нөгөө өсвөр насныхан зариулсан бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр эхлээд энэ 35-аас дээш насныханд зариулсан одоо арьсыг чангаруулах, жигшүүлэх үйлчилгээтэй ком бүтээгдэхүүнээ танилцуулаад үргэлжлүүлээд нөгөө өсвөр насныхан зариулсан бүтээгдэхүүнээ танилцуулъя. За энэ хүү бүтээгдэхүүний маань хувьд бол одоо бүсгүйчүүдийн маань арсан тулгараад байдаг асуудлуудыг нэг дор шийдэхээр хэрмэлцсэн бүтээгдэхүүн байгаа. Одоо үрчлээний эсрэг арсыг дээд зэрэгээр чангаруулна, давхар сэвх нөсөө толбыг бүдгэрүүлнэ, нүхчилтийн эсрэг үйлчилгээ үзүүлнэ, гүн чигшүүлнэ. Тэгэхээр нөгөө бүсгүйчүүдийн маань арсанд яг шаардлагатай те үрчлээ, нүхчилт, сэвх нөсөө толб, гурашил гэдэг зүйлийг бол энэ хүү бүтээгдэхүүнийг хэрэглэснээр 100% мартах бүрэн боломжтой байж байгаа. Хамгийн багадаа 35 түүнээс дээш буюу 50 60 70 бүх насны хүмүүс хэрэглэх боломжтой маш өндөр үр дүнтэй бүтээгдэхүүн байгаа. За ингээд дөрвөн бүтээгдэхүүнээс бүрддэг. За нэг дугаартай бүтээгдэхүүний хувьд бол 200 мл-ийн савлгаатай чигшүүлж тайвшруулах тонер маань ярьж байгаа. За хоёр дахь бүтээгдэхүүний маань хувьд бол мөн 200 мл-ийн савлгаатай арьсыг гүнээс нь эрүүлжүүлж, нөхөн төлжүүлж, нүхчилтийн эсрэг үйлчилгээ үзүүлэх ампл маань ярьж байгаа юм. За 3 дахь бүтээгдэхүүний хувьд бол мөн ампл байгаа. Гэхдээ энэ хоёр маань нэршил болон ингээд харагдах байдлын хувьд адилхан боловч өзөөлөх үйлчилгээ тийс өөр. За 3 дугаартай амплны маань хувьд бол цэвх нөсөө толбыг бүдгэрүүлж, арьсыг чангаруулж, арьсыг гэрэлтсэн эрүүл чиглэг болгодог ийм ампл байгаа. Тэгээд энэ бүтээгдэхүүний нэг давуу тал бол одоо манай нөгөө бусад комнуудаас нэг дахин илүү савлгаатай гэдгээрээ хэрэглээний хувьд бас илүү урт байдаг. Дээр нь бүтээгдэхүүнийхээ савыг хүртэл бид нар одоо солонгосоо сав баглаа бодлын үйлдвэрлэлээр 8-р нэгт ордог Тайсон группер хийлгсэн. Тэгээд энэ савны давуу тал бол шилтэ маш төстэй болгож дээд зэрэгээр нэгтэршүүлсэн хуванцар хит халуун хит хүүтэнд доторх бүтээгдэхүүнийхээ найрлагад өөрчлөлт өгдөггүй гэдгээрээ давуу талтай байгаа. За 4-р бүтээгдэхүүний хувьд бол 70 мл-ийн савлгаатай чангаруулж жигшүүлэх сүр тас маань байгаа юм. 100% усан сүртэй эхний хэрэгэлсэн 3 бүтээгдэхүүний үйлчилгээг арьсны одоо гүний давхаргад нь илүү удаан байрж төгжхөөс гадна арьсанд одоо дээд зэрэгээр чангаруулах гүн жигшүүлэх үйлчилгээ үзүүлдэг 70 мл-ийн савлгаатай сүр тас ярьж байгаа. За ингээд энэ 4 бүтээгдэхүүн маань дөрвөлөө нийлээд 298,000-аар худалдаалагддгийн. За тэгэд мэдээж 7 сарын 9-ний өдрөөс өмнө худалдан авалт хийсэн хэрэглэгч нар маань 20% хямдралтай үнээр буюу 238,400 төгрөгөөр худалдан авалт хийх боломжийг бид бүхэн олгож байгаа. Хамгийн гол нь манай одоо Crystalskin брэндийн одоо бид бүхний амралт 7 сарын 10-ны өдрөөс эхлэх учраас бид нар 10-аас эхлээд одоо нэлээд хоног бас амрна те манайх бол ингээд хүргэлт болон дэлгүүр маань ажиллахгүй учраас яг 9-ний дуустал одоо худалдан таага одоо хийгээд хүргэлтээ бас хийгээд ингээд амарч байгаа. Тэгэхээр магадгүй 10-ны өглөө ч юм уу залах гээд манайх бол яг 100% амарсан байх учраас худалдаа авалтыг бол боломжгүй нэгдүгээр. За 2-р дугаарч 9-ний дуустал гэхээр нөгөө түрүүн хэлсэн шүү дээ ингээд 50 байгаад гэдэг.
8-9-ний үер авчиг гэж боддог тийм. Тэгтэл одоо нэвтрүүлэг маань бол ингээд 6 сарын 26-наас хойш тавтаад гарах учраас хэдий өнөөдөр бид нэд яриад байж байгаа ч гэсэн энд харагдаж байгаа бүтээгдэхүүн тийм цөөн тоотой байгаа зарим бүтээгдэхүүний хувьд бол дуусах магадлал маш өндөр тийм. Тэр дундаа одоо нарны тос крем за маскны маань хувьд бол хамгийн цөөхөн байгаа. А дээр нь одоо манай нөх кремний спонж ирсэн. Спонж маань ч гэсэн нэлийн цөөн тоотой ирсэн байгаа учраас альва зүйл тийм аравчлаа сонголтоо хэлмээр байна тийм. За ингээд одоо одоо нүрээ цэвэрлэлцэн, кома түрхцэн тий одоо арьсаа нөгөө хамгаалах шаардлага бол заавал үүсчихэж байгаа юм. Тий арьс арчилгааны ком бүтээгдэхүүнээ түрхээд ерөнхийдөө арьсныхаа бид нар нөгөө суур одоо арчилгааг л хийчихэж байгаа гэсэн үг тий. За тэгээд үүний араас бол мэдээж хамгаалах бүтээгдэхүүн гэвэл нарны тос аа. Тэгээд одоо нарны тосыг бол жижиг дөрөв үйлрэл бол хэрэглэх шаардлагатай. Одоо нэг ялангуяа энэ цоны үйлрэлд бол одоо хамгийн хэрэгтэй зүйл байдаг. За нарны тосны маань хувьд гэх юм бол 50 грамын саналгаатай. За SPF 50 буюу одоо нэлийн өдрийн туршид тий урт хугацаанд одоо хамгаалах юм хамгаалттай. За дан ганц нарны хамгаалт гэлгүй энэ тосны маань гол онцлог гэвэл ерөөсөө өөрөө ингээд арьсны гадаргуун дээр юм хамгаалагч одоо юм бүрхүүл үүсгээд за тэгээд гадны одоо өвчин зүйл болгох нар байж болно, сайлах байж болно, гэрлийн хортой туяа байж болно тий. Энэ болгоноос бас арьсыг хамгаалж идэг. За бид ер нь энэ 2023 оны 9 сара одоо 10 сараас те эхлээд ер нь бүх бүтээгдэхүүнээ веган төлөвт шилжүүлж бас одоо хэрэглэгчдээ маш одоо ховор содон одоо шин баялаг одоо юм орц найрлахтай те ийм бүтээгдэхүүнүүдийг бол гаргаж байгаа цувралаа одоо тэр цуврал бүтээгдэхүүнүүдийн маань нэг нь бол нарны тос тэгээд сая бас хэллээ одоо энэ жишээ нь манай цэвэрлэгчнэр хэдлийн сүн хөөс одоо дэлхийд анхуудаа гарч ий, тэ. Тэгэхээр одоо манай кристал скиний хэрэглэгчд бол ерөөсөө маш гой гой найрлагтай содон шин содон бүтээгдэхүүн ерөөсөө анхны хэрэглэгчд бас болж байгаа гэдгээр бас онцлогтой. Тэгээд нарны тосноос одоо зөвхөн л нарнаас хамгаалах үйлчлэгийг авдаг байсан бол ерөөсөө давхар хөвгшрэлтийн эсрэг, арьсыг чийгшүүлэх, за тэгээд арьсыг хамгаалах гэсэн юм одоо чухал үйлчлэгэнүүдийг авдаг. Тэгээд бид одоо нөгөө хямдралтай үеэр ингээд бүтээгдэхүүнүүдийнхаа найрлага орсон ялгаж юм гээд дэлгэрэнгүй бас яриа суугаад байх цаг хомс байдаг учраас тий одоо дэлгэрэнгүй ярих юм бол маш гоё гоё одоо найрлагуудыг та бүхэндээ санал болгож байгаа. Тэгэхээр нарны цэсны маань хувьд гэвэл 48,000 төгрөгийн үнэтэйгээр худалдаалагддаг. За энэ үнээсээ хямдраад 38,400 болж хямдарсан байгаа. Тэгээ хамгийн гол нь одоо хэрэглэгчт маань нарны тосоо заавал одоо арьсаа чийгшүүлж за ингээд суур оо арчилгаа хийсний дараа төрхтгээ тэгээд цайрах уу хөхөрх үү гэж бас маш олон хүмүүс асуудаг. Нарны цэсны маань хувьд гэвэл одоо цайралт хөхрөлт бол баахгүй. За дээрэс нь маш гоё чиглэг бүтэцтэй учраас нөгөө нэг зуралдаад байдаггүй гэдгээрээс онцлогтой яж байгаа. За ингээд нарны цэсээ төрхлээ. Бүсгүйчүүд маань бол одоо ингээд үүнийхээ араас одоо будалтаа хийх шаардлага гардаг. За бид нар өнөөдөр энэ ботокстэй кремээ танилцуулахаар авчирлаа. За ботокс буюу одоо 50 дуурын одоо өндөр агуулмжтай. За лакшри зэрэглийн алтны үртэс, за коллаген эссенсний найрлагатай. Маш гоё натурал буюу одоо төрхсний дараа арьсыг одоо чиглэг залуу те нэг ясандаа нөгөө бүтээгдэхүүн маань өөрөө нөгөө коллаген эссенс баялаг учраас ингээд төрхсний дараа хялсан үрчлээсүүд дарагдаад за нүхчилт бас ингээд дарагдаад маш гоё арьс нэг тийм толгор харагдаж эхэлдэг. Тэгэхээр нөө хүмүүс төрхөө гоё залуучсан харагдаад байна гэдэг. Тэгээд гол нь натурал будалттай бас харагддаг гэдгээр их онцлогтой. За SPF 30 гэдэг өөрөөсөө бас давхар нарны одоо хамгаалттай учраас ингээд нарны цэсээ төрхөхэд араас нь кремээ төрхөхөд бол харлаж борлох үе наранд одоо арьсаа төлөх үе гэсэн одоо айцгүйгээр явж болох нэ. Тэгээд хамгаалалт. Тийм давхар хамгаалалт болно гэсэн. За дан ганц ус нөгөө кремэндээ найдаад за крем нь нарны хамгаалттай юм чинь нарны цэсний хэрэг байхгүй гэж бас зарим хүмүүс бодож магадгүй. Тэгэхээр крем гэдэг бол ерөөсөө яг нарны тос шиг хамгаалтыг үзүүлэхгүй учраас энэ мань өөрөө бодлын бүтээгдэхүүн учраас нарны тосоо заавал доор нь суур төрхөж хэрэглэнэ. Тэгээд нарны тос маань нарны тосоо төрхсний дараа кремээ хэрэглэн. За тэгээд кремний маань хувьд 21-23 гэсэн хоёр өнгөний сонголттой 68,000 төгрөгийн үнэтэй худалдаалагдаж байгаа. Тэгээд энэ үнээсээ 54,400 болж бас хямдарч байгаа. За тэгээд хэрэглэгчдийн маань одоо маш их хүлээж исэн асууж исэн одоо бүтээгдэхүүн болох одоо кремний порлом буюу спонж
А ирсэн. Тэгээд гадуур мэдээж л ингээд маш олон төрлийн спонж шинэ одоо энэ цэвэрлэгээний порлон гэхэд л өчнөө олон байдаг те. Тэгээд хүмүүс бас бодож иж магадгүй зөндөл бол энийг ханаас чамаагүй авчиж болно штэ. Тэгэхээр материалын хувьд маш олон янз байгаа. За бид одоо яагаад заавал эднэртэр ингэж ач холбогдол өгөөд ингэ гаргаад байгаа юм бэхээр ерөөсөө л энэ гоо сайхны бүт одоо жишээ нь ялангуяа кремиг түрхэхэд порлоны одоо үр их чухал байхгүй юу? Порлон сайн байж ич крем маш гоё шингэцтэй. За тэгээд ийм арзайлгүй те одоо ширхэггүйгээр их тийм гоё гаралттай гардаг. Тэгэхээр бид нар яг одоо өөрсдийнхөө санаанд нийцсэн ийм зүйлийг ингэж захиалгаар хийлгээд энэ гоо бүтээгдэхүүнийхээ одоо үр дүн үйлчлэгийг илүү сайн болгох гэдэг юм. Тэгээд кремний порлон маань бол 12,000 төгрөгийн үнэтэйгээр худалдан авсан. Маш юм гоё зөөлөн хөвсгөр юм нэвтрүүлэх ихтэй материалтай. Тэгээд энэ ч нөгөө баазрын нөгөө усанд норгоо чиглэж байгаа төрхтөг штеп. Одоо усанд норохоор бүр гоё юм ингээ хөөрхөн томрдог. Тэгээд өөрөө нөгөө юм хайрцагтай аваад явхад цүнхэндээгээд аваад явхад бол өөрөөсөө юм хайрцагтай. За тэгээд 12,000-аас хямдраад 10,000 төгрөгийн үнэтэй болж байгаа. За ингээ өнгөний хувьдаас 3 өнгөний цагаан ягаан ингээ бор гэд 3 өнгөний сонголттой байгаа шүү. Тэгэхээр магадгүй танд ягаан ч юм уу, цагаан ч юм уу очиж магадгүй те. Тэгэхээр өөр нөгөө телевизээр ярьснасаа өөр юм ирчлээ гэж бас бити бодоорой. Өнгөний хувьд бол сонголттой ингээ. Дээр кристалл скин гэсэн бичгтэй юм байна. Логотой байгаа. Альва зүйл нөгөө цогцоороо байж аж үр дүнгүй. Яг үнэ. Илүү харагдуулдаг те. За тэгэхээр бүсгүүчүүд маань одоо нүрээ цэвэрлэгдсэн, кома түрхсэн, нарны цэсаа түрхэхэд арьсаа хамгаалцсан тий. Аа тэгээд кремээ түрхчихэж байгаа юм. За ингээд өдрийн туршид арьсаа бүр илүү чигшүүлээ, цаг тутам, за мөн цаг тутам ингээд чангаруулах үйлчлэгийг үзүүлэх яа гэвэл нэмэлтээр мистиг сонгож хэрэглэнэ. За мистний маань хувьд бол 12 төрлийн баяжуулсан арилгатай, 5 төрлийн үйлчлэгийг нэг дор үзүүлдэг мистерж байгаа. За цайруулна, гүн чигшүүлнэ, арьсаа чангаруулна, тайвшруулна. А давхар энэ маань өөрөө 100% веган бүтээгдэхүүн гэдгээр давуу талтай байгаа. За мистний маань хувьд 100 мл-ийн савлгаатай сүүн хэлбэрийн мист байгаа. За тэгээд сүүн хэлбэртэй учраас бусад төрлийн мистнээс 3-4 дахин илүү бага хэрэглэгддэг. А дээр нь одоо крем пүдрийн одоо хэрэглэсний дараа будалтынхаа дараа шуршиж хэрэглэж болж байна. Эсвэл одоо арьсаа амрааж байгаа үедээ усанд орчоод, цаунд орчоод ч юм уу те гэрте байгаа үедээ будалтынхаа өмнө шуршиж хэрэглэж болж байна. За мөн одоо шүний арьс арчилгааны бүтээгдэхүүн болон маскны өмнө шуршиж хэрэглэснээр тухайн бүтээгдэхүүний үйлчлэгийг 2 дахин илүү нэмэгдүүлдэг. Тэгэхээр зуны уйлгалт бол те арьсаа ерөөсө цаг тутам чигшүүлээ одоо хурших боломжийг нь олохгүй бай. Цаг тутам чангаруулах үйлчлэгийг үзүүлээ гэвэл мистиг сонгож хэрэглэж болно. За ширхэгийн хувьд бол ийм маш нарийн тоосон зэрэг хэлбэрийн ширхэгтэй. За үнийн хувьд бол 60,000 байдаг. За тэгээд энэ баяр наадмын хямдралтай өдрүүдэд 48,000 төгрөгөөр худалдан авах боломжтой. 2024 оны 3 сараас эхлээд худалдаанд гарсан. Тэгээд худалдаанд гарсан цагаас одоо хэрэглэгчний маань хамгийн эрэлттэй бүтээгдэхүүн нар шалгарсан. Best seller бүтээгдэхүүн байж байгаа. Бүх төрлийн арьсан тохиромжтой. За ингээд бүсгүүчүүд маань өдрийн арьс арчилгаа, цэвэрлэгээ болон өдрийн ингээд арьс арчилгаа үлээ 100% болчлоо. За одоо шүн яах вэ гэдэг асуулт гарч ирдэг. Тэгэхээр шүний арьс арчилгаан дээр нь бид нар цоо шинхэн одоо шүний тос болон эсийн түвшинд арьсыг залуужуулах амплиг санал болгож байгаа. За энэ хоёр бүтээгдэхүүний хувьд бол хоёулаа шүний арьс арчилгааны бүтээгдэхүүн. За ер нь одоо ком бүтээгдэхүүн хэрглэж байгаа бүсгүүчүүд бол яг нэгэн тал одоо цаг зав мөнгөө зарцуулаад тий гоо цахны бүтээгдэхүүн өөртөө худалдан авалт хийж байгаа бол яг төгс үр дүнгэл үүсэх хэрэгтэй. Тэгэхээр төгс үр дүн үүсгэхийн тулд шүний арьс арчилгааны бүтээгдэхүүнийг заавал нэмэлтээр авч хэрэглээрэй гэж би бас зөвлөмөр өгнө. За шүний арьс арчилгааны бүтээгдэхүүний эсийн түвшинд арьсыг залуужуулах ампул мөн одоо арьсыг нөхөн төлжүүлж дээд зэргээр чангаруулах 10 төрлийн үйлчлэгийг нэг дор үзүүлэх шүний тос гэд 2 бүтээгдэхүүн байгаа. Энэ хоёрыг хамтдан нэмэлтээр авч хэрэглэснээр үр дүн маш өндөр. За эхлээд би амплаа танилцуулчихъя. За амплны маань хувьд бол Тремела мөгний хандтай коллаген болон гэлороник байгалийн одоо коллаген болон гэлороник маш өндөр тунгаар агуулсан. Арьсанд нийлэгч нийлэгжилт маш өндөр. Дээр нь аденозин химийнх найрлагыг оруулж өгсөн байгаа. Энэхүү аденозин химийнх найрлага нь эсийн дархлааг дээд зэргээр дэмждэг. Ерөнхийдөө нэг 25-аас 30 нас хүртэл хөгшрөл тарцсангүй гайгүй байдаг те. Тэгэхээр энэ хугацаанд яадаггүй гэхээр нөгөө бидний арьсны эсүүд маань байнга хуваагдлалт орж идэг. За тэгээд 40 50 одоо бүр 60 70 хүрээд ирэхээр хуваагдлалт орхоо болоод сүулдэ бүр унтаа байдалд орчдөг. Тэгээд энэ маань бол ерөөсөө нөгөө эс маань дархлаагүй болоод
онтай байдалд орчиж байна гэсэн үргээг гүйцэтгэхгүй байх тийм. Тэгэхээр яг энэ эсийн дархлааг дээд зэргээр дэмжих үйлчлэгийг үзүүлдэг учраас ерөөсөө л эс маань байнга хуваагдалт орж ийн гэсэн үг. Ингээд эс маань хуваагдалт ороод ирэхээр арс маань нөхөшрөх, хүчлээх асуудал бол огт үүсэхгүй. За дээр нь кальцийг агуулсан байгаа. Кальц маань эсийн нэвчмтгий байдлыг нэмэгдүүлдэг. Тэгээд дээд зэргээр эсийн түвшин дарсыг залуужуулах амтлаа бүсгүүчүүд маань 7 хоногийн 7 орой, орой бүр гэсэн үг. Орой бүр ком хэрэглэдэг бүсгүүчүүд бол нэг дугаартай чийшүүлэгч тоонороо түрхээд амтлаа түрхээд ардаас нь 7 хоног 4 удаа шүнийн цэсээ түрхэнэ. За харин ком одоо худалдан авалт хийгээгүй бүсгүүчүүд байж болно тий. Тэгвэл чийшүүлэгч мистэй түрхээд амтлаа түрхээд шүнийн цэсээ түрхэнэ. Тэгэхээр чийшүүлэгч мистэйг яагаад хэрэглээд байна уу гэхээр чийшүүлэгч мист шуршээд амтлаа түргэсэн, дангаар нь амтлаа түргэсэн хоёрын хоорондох ялгаа эрсдэс өөр байдаг. Тэгээд мистик шуршиж хэрглээд амтлаа түргэснээр одоо амтлын үйлчлэгийг хоёр дахин илүү нэмэгдүүлж өгдөг гэдгээрээ давуу талтай. За ингээд амтл маань одоо нэм тосон бөмбөлгүүдтэй байгаа. Энэ маань бол нөгөө тэрмэлэн мөгний ханд учраас ямар нэгэн байдлаар хадгалах горим өөрчлөгдсөн болов ч юм уу. Тиймэрхүү асуултууд одоо бага зэрэг ирээд исэн учраас тайлбарлаад хэлээ нөө. Мөгний хандыг агуулсан учраас энэ маань өөрөө мөгний ханд нь гэсэн үг байхгүй юу? Тэгээд түрхсэн даруйд арсны гүн рүү шингээд нэвчээд маш одоо өнөр үйлчлэгийг үзүүлдэг. За ингээд амбал маань 68 мянган төгрөгийн үнэтэй байдаг. Энэ үннээсээ 20% хямдралтай үнээр 54,400 болсон байж байгаа. За дээр нь нэмэлтээр шүнийн цэс маань сайхан худалдаанд гараад удаагүй байгаа. 10 төрлийн үйлчлэгийн нэг дор үзүүлэх пита коллаген болон коллед алтны нарлагтай үнэхээр гайхалтай бүтээгдэхүүн. Тэгээд антиоксидантар бол маш баялаг. Тэгээд пита коллеген гэж юу нэрлэдэг таав гэхээр ерөөсөө ургамлын одоо амтны гаралтай коллегент байдаггүй. Дээд зэргээр эсийн түвшинд хүрч үйлчлэх антиоксидантуудын нийлэмл одоо нийлэмл охиг л бита коллеген гэж нэрлэдэг. Бита коллеген болон 99.99% нано одоо коллед алтыг агуулсан эсийн түвшинд арсыг залуужуулж, чангаруулж, сэхнөсөө толбыг бүдгэрүүлж, мөн дээр нь арсыг гүн чийшүүлдэг зэргээр залуужуулах үйлчлэгтэй. Давхар арсыг гүнээс нь эрүүлжүүлж, нөхөн төлжүүлэх ийм одоо шүнийн цэс маань худалдаанд гарсан байгаа. За үнийн хувьд бол 88 мянган төгрөгийн үнэтэй худалдаалагддаг. Энэ үнээсээ 20% хямдралтай үнээр бас энэ хямдралтай өдрүүдэд худалдаалагдаж байгаа. За тос маань бол 50 мл-ийн савлгаатай. За ингээд хайрцагын дотроо өөртөө одоо ийм хайрцагийг задлангууд одоо зариулт ийм тосны халбаг нь бас давхар очиж байгаа. Тэгээ бүсгүүчүүд маань хэрэглэх дарааллын хувьд бол чигшүүлэгчээ түрхээд ампла түрхээд 7 хоног 4 удаа шүнийн цэсээ түрхэнэ. Ампла бол 7 хоногийн 7 өдөр хэрэглэнэ. А шүнийн тосыг бол ампла түрхснээхээ дараа 7 хоног 4 удаа хэрэглэнэ. Ингэж хэрэглэснээр үр дүн бол үнэхээр төгс үр дүнтэй. Тэгээ хамгийн гол нь би бас нөгөө ам бардам танилцуулаад байгаа тий. Тэгэхээр энэний цаана бол ерөөсөн асар өндөр чанар, найдвартай байдал. За бид нэр солонгост үйлдвэр дээрээ очиод тий бүх процесс тий бүх зүйлээс танилцуулсан дугаар бэлтжсэн өмнө за тэгээ бүсгүүчүүд маань ер нь те сүүлийн үед бол яг нөгөө энэ 100% чанартай 100% үр дүнтэй юм бүтээтгүнийг хэрэглэхийн давуу тал бол нөгөө бидний хэрэглэж байгаа сахны бүтээтгүн чинь цусаар дамжаад бас яг бидний одоо арьсаж жижиг нөхсгөөр дамжаад цус нь чимэгдчихэдэг. Тэгэхээр нөгөө хорт хавдаг гэдэг зүйл чи одоо Монголд маш их газар авсан байгаа те. Энэ үед бол бүсгүүчүүд маань өөрийгөө хайрлаад аль болох нэгэнт л одоо санхүү те цаг мөнгөө зарууллаад бүтээтгүн худалдан авалт хийж байгаа юм чинь чанартай үр дүнтэй найдвартай ийм бүтээтгүнийг сонгож авч хэрэглэх нь бол чухлаа гэдэг дээр бид нар ч гэсэн 100% зарлах тавиад ингээд бүтээтгүүнүүдээ бүгдийг нь одоо веган болгож байна те. Одоо тун удахгүй бас маш гоё одоо арьс арчилгааны те ус арчилгааны бүтээтгүүнүүд манаас араартаасаа ирэх болно. Тэгээд удахгүй бас шинэ бүтээтгүнээ танилцуулах байх гэж найдаж байна. За тэгээд нэвтрүүлгээ төгсгөлд үлдсэн одоо нэмэлт бүтээтгүүнээ бас танилцуулъя те. Тийм нэмэлт бүтээгдэхүүн гэхэр маск маань байна. Тэгэд маск бол бас хамгийн хэрэгтэй бүтээгдэхүүний нэг гэдэг те. Ер нь ялангуяа одоо ингээд зуны улиралдаас аялал цугаалга их тийш явхад ерөөсөө аваад явхад хамгийн хэрэгтэй төрөн хугацаанд өдрийн туршид арьс маань жишээ наранд яваад нэг жоохон хорсоод ч юм уу те ингээд улаагаал гэмтдэг маш их хуураашд. Энэ үед бол ерөөсөө хурдан хугацаанд арьсаа сайхан чийгшүүлээд тэжээл аваад амраагаад авъя гэвэл ерөөсөө маск бол хамгийн одоо супер арчилгаа. За Crystal Skin брэндийн маскны маань хувьд гэвэл сүүлд бид нар одоо маскныхаа найрлагыг баяжуулаад за 6 төрлийн үйлчилгээг авах боломжтой одоо нэг юм ширхэг салфетик маскнаас маскыг одоо тавихад бусад одоо ижил төрлийн чигшүүлэх маскыг одоо тавыг тавьсантай тэнцэг хэмжээний үр дүн үйлчилгээг одоо авах боломжтой ийм одоо өндөр одоо найрлагтай
маскыг бол гаргасан. Тэгээд маскны маань хувьд гэвэл одоо хайрцагтай ингээд 5 ширхгээр савлагдсан. За ингээд 7 хоногт эхлээд хамгийн анх удаа хэрглэж байгаа хүмүүс маань 7 хоногт 3 удаа тавьж хэрглэх нь байна. За ингээд 2 дахь 7 хоногоос эхлээд бол 7 хоногт 2 удаа. За 3 дахь 7 хоногоос бол 7 хоногт 1 удаа гэдэг ингэ хэрглээд хэрглэх. Тийм. Үйлчлэгээний хувьд маш өндөр. Тэгээд 6 үйлчлэгийг нэг дараас авах одоо юм веган арилгатай. Маск маань ирсэн. Харсыг одоо дээд зэргээр чийгшүүлэх. Гиалурон гэхэд л одоо бүр 11 төрлөөр орсон байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө л энэ маань ямар их одоо хэмжээгээр чийгшүүлэх вэ гэдгийг нь бол ойлгомжтойлоод ирж байгаа. За тэгээд 30 минут маска тавьдаг. За түрүүн бас хэлсэн ямарваа нэгэн бүтээгдэхүүнийг хэрэглэхийн өмнө арьсаа чийгшүүлвэл илүү үр дүнтэй байдаг. Тэгэхээр маска тавихдаа ч гэсэн нүрээ сайхан угаагаад цэвэрлснийхаа дараа бид нэг шууд тавьчихдаг тийм. Тэгэхээр ингээл маск нэмээд үйлчлэгээ ингээл арьсан тэгчнээ сайхан ингээл шингээд нэвчээд орж байгаа боловч хурдан хугацаанд буцаад одоо шүнийн туршид одоо тийм алдах магадaltaй. Тэгэхээр арьсаа эхлээ чийгшүүлээд мисттэй одоо магадгүй манай энэ маск мист хоёрыг ихгүй хослуулж хүмүүс хаадаг. Мистэй шуршиж болж гин. За ком бүтээгдэхүүн хэрэглэдэг бол комныхоо чигшүүлэгчийг түрхэж болж гин. Ингээд арьсаа чигшүүлчээд маска тавьбал одоо маскны үйлчлэгээ илүү удаан хугацаанд арьсанд одоо түгжигддэг гэдгээрээ давуу талтай ээждэг. За ингээд маскыг бол 48,000 төгрөгнөөс хямдруулаад 38,400 төгрөгөөр авах боломжтой байж байгаа. За ком бүтээгдэхүүн худалдаа авалт хийдэг хүмүүс ер нь ком гэдэг хүн цаахаа. А заавал одоо нэг юм байх ёстой зүйл бол энэ одоо жижиг савлгаатай айны сет гэж байгаа. Тэгээд ингээд 200 грамын савлгаатай жишээний том том одон савтай комичтой байнга цүнхлээд аваад яваад байх хэцүү байдаг тийм. Тэгэхээр энд бол ингээд 5 ширхэг савтай. За ингээд дараач нэг 14 хоногийнхон хэрэглэгийг хийгээд аваа явчих боломжтой. Айны жижиг савлгааг бол манайх 20,000 төгрөгийн үнэтэйгээр худалдаанд гаргасан. За ингээд энэ үнээсээ 20% хямдрахаар 16,000 төгрөг болж байна тийм 16,000 төгрөг болж хямдарч байгаа. Тэгэд энэ аялал цугаалгын үйлрэлд бол хамгийн хэрэгтэй бүтээгдэхүүн бол бас энэ ком маань комны маань одоо сав байж байна. Энэ их тийм нөгөө дотоод бүтээгдэхүүнтэй гэж ойлгох гэдэг. Энэ бол зүгээр юм сав байгаа. Тэгээд тухайн өөрийнхөө бүтээгдэхүүнээс тасалж хийгээд аваад явах зорилттой шүү гэдгээс тайлбарлаж хэлэхгүй бол нөгөө тийм юм нөгөө симпл бүтээгдэхүүн гэж ойлгоод байсан. Тэгээд энэ айны сав бас 16,000-аар худалдаа авдаг боломжтой. Боглоо болшоо тийм. За тэгээд нэвтрүүлэхэд төгсгөлд одоо өсвөр насны хүмүүс зориулсан зэт бүтээгдэхүүн манаас байдаг. За тэгээд одоо улаан бэрсүрч уржнаас гаргаж авсан витамин С, витамин Е ашигтай бактерийн арилгатай. Арьс нь одоо ямар нэгэн байдлаар батгахшилт үүсээд улаагаад, өрөвсөөд эсвэл хуурашаад яг арьсаа арчилж эхлэх үед ямар бүтээгдэхүүн сонгох нь мэдэхгүй байгаа өсвөр насны хүмүүс зориулж бид нараас солонгос дахь инженертэйгээ хамтарж энэ бүтээгдэхүүнийг гаргасан байгаа. За тэгээд 10-25 насны хүмүүс хэрэглэх боломжтой. 100% усан суурьтай ийм одоо ком бүтээгдэхүүн байгаа. 100 мл-ийн савлгаатай чийгшүүлэгч тонер маань арьсыг чийгшүүлээд тайвшруулна. За энэ 50 мл-тэй ампул маань арьсыг маань одоо хамгаалах, арьсанд үүссэн асуудлуудыг эмчилж өгж байгаа. За энэ 50 мл-ийн савлгаатай суурь тосны хувьд бол чийгшүүлээд мөн тайвшруулж өгдөг гэдгээрээ давуу талтай 100% усан суурьтай ийм бүтээгдэхүүн. Тэгээд 128,000 төгрөгийн үнэтэй худалдаалагддаг өсвөр насны хүмүүс сет бүтээгдэхүүн маань 102,400 төгрөг болсон байна. Тэгээд улаан бэрсүүч үржнээс гаргаж авсан витамин С-г оруулж өгсөн учраас арьсаг огт хураашруулахгүй. За витамин Е маань бол давхар тэжээлийг өчж байгаа. Ашигтай бактери маань хамгаалаад эмчлэх үйлчлэгээ үзүүлж байгаа. Ингээд дарааллын өндөр бүтээгдэхүүн. Тийм тэгээд бүх бүтээгдэхүүнүүд ингээд Монгол зааварттайгаар очиж байгаа учраас нөгөө хэрэглээний тал дээр санаа зовцуулах хэрэглэх боломжтой. За ингээд л нөгөө толгор арьсны нууц чинь ердөө энэ шүү дээ гэдэг шиг тий. За тэгээд зөвхөн одоо бидний арьсанд зориулаад ингээд бүтээгдэхүүн үйлдвэрлээд бидэнд худалдаалж, борлуулж, за ингээд нэг хямдралтай, бэлэгтэй давхар одоо олон боломжуудыг олгож байгаа танай хамт олонд баярлалаа. Бид одоо аль нэг улс орнд бүтээгдсэн тухайн улс орны уур амьсгал, тий агаар орчны бохирдол гэж олон асуудалд тохируулсан бүтээгдэхүүнүүдийг маш ихээр хэрэглэдэг байсан бол одоо яг өөрсдийнхөө одоо их орны уур амьсгал, орчны бохирдол, дөрвөн улиралтай цогцсон бүтээгдэхүүнүүдийг хэрэглэх боломж бүрдэж байгаад маш их баяртай байна. Тэгээд танай хамт олонд баярлалаа. Баяр наадмын урамшуултай, хямдралтай худалдаагаа бас манай нэвтрүүлгээр одоо дамжуулан хэрэглэгчдэд хүргэж аваад баяртай байна. За, маш их баярлалаа. За, баярлалаа. Нэвтрүүлэг дуусах болсныг бас найруулагч сануулж байгаа учраас энэ төрөйд хөтөлөө нэвтрүүлгээ өндрлээ. Тэгээ бидний ярилцлагын туршид хамт исэн үзэгч та бүхэнд баярлалаа. Илүү дэлгэрүүлж мэдээлэл авахыг хүсвэл дэлгэцэн дагуу байршиж байгаа. За, утасны дугаарууд руу үзэгч та бүхэн хандаж одоо дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. За, мөн зөвлөгөөг аваад
одоо яг ямар бүтээгдэхүүн хэрхэн сонгох талаар одоо зөвлөгөөнүүдийг авах боломж бүрдэж байна. Ингээд хамтдаа ирсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.